За та бидний эвсэл байгуулагдсан. За та бидний эвслийн одоо гол одоо зорилгууд бол Монгол хүний дундч сайлан бол 5 сая төгрөг хүргэж байгаа. За өрх бүх дорн суц одоо олох гэдэг хөтөлбөрийг бид нь өнгөрсөн жилээс эхлээд бүтэн жил бол явсан. Тэр өргөн Монгол хөтөлбөрийг бол бас өнгөрсөн жилээс эхлээд бид нар бол бүртгэл явуулаад ингэж явсаа. Тэгэт өнөөдөр бол Ардын нам, Арцсан нам гэх мэт юм бас одоо устрын өвчнүүд ирэхгүй бас одоо бидний ярьж байгаа зүйлийг бол зөв зүйтэй байсныг нотолж одоо тийм үү бас одоо даган дуурайч хэм бол сонирс амлаж байгаа юм байна. Гэхдээ бол бид нартай адилхан одоо юу гэдэг углуу руу гарын судалсан гэж бол одоо бодохгүй байна. Яг гэвэл яг энэ чиглэлээр бид нар бол асар том баг гаргаж эрдэмтэн судлаачид гадаад дотоодын одоо тийм жишээ судалгааг бол нэлээд судалсан учраас одоо бидний тооцоо судалгаа илүү бодтой байгаа. Тэгээ өнөөдөр бид нар тооцоо судалгаагаа үндэсний аудитын газарт бол хөргүүлж байна.